Сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. За, яг одоо 11 сард Gemma Korea компанид Солонгост зарлагдсан промошн талаарх мэдээллийг та бүхэндээ хүргэхэд бэлэн болоод байна. 11 сар дөнгөж эхлэхдээ буюу зарлагдсаныг одоо сургалт байдлаар бол та бүхэндээ хүргэсэн. Бас энэ YouTube дээр бичлэгээр хүргэвэл бас олон жемачид маань харах хэрэгтэй юм шиг байна. Тэгээд үүнийг бэлдэж байна. Тэгээд 11 сар Солонгост яг одоо навч олон өнгөөр шарладаг үе одоо намар үргэлжилсээр байна. Эх оронд маань Монголд маань цав цагаан цас орсон байгаа. За, 11 сард бас зөвхөн промошноос гадна 11 сард нэлээд хэдэн зүйлийн тухай мэдээллийг бол хүргэж байгаа. Тэрийг бас ингээд дэлгэцээр танилцуулнаа. Нэгдүгээрт нь 11 сард юу болж байна гэхээр 11 сарын 1-ээс 2 2023 оны 4 сарын 30-ны хүртэл Gemma Korea компани 10 жилийн ой бол 23 оны 4 сард бол тохионо, тий. Тэгээд ойг одоо тохиолдуулаад 4 сарын 30 хүртэл ёонжуулагчийг одоо бид нар shop болохоор 3-ыг авах юм бол одоо shop ын үнээр авдаг байгаа шүү дээ. А тэрийг задлаад нэг ширхэгээр авсан ч гэсэн бид нар shop ын үнээр авах боломжтой болж байгаа юм биш үү, манайхаан. Тэгэхээр 4 сарын 30 хүртэл энийг манайхан ажилдаа бас сайн ашиглаад аваарай. Хэрэгтэй хүндээ маш хэрэгтэй зүйл байгаа. За, тэгээд одоо Солонгос офис дээр бас өдөр 12-оос 13 цаг хүртэл бол цайны цаг гээд яг нэг цаг одоо бүх ажилчид бол амраад хоолндоо ордог цаг болгож байгаа. Тийм учраас 11 сарын 1-ээс эхэлсэн. Үүнийг бас бид нар ажилдаа тусгаад авахад илүүдэхгүй байх нь байна, тэ. Яг цайны үеэр тааруулаад ирчээд юмаа авч чадахгүй бас бухимдал үүсгэхгүйгээр энийг бас тусгаад эргэн тойрныхоо Солонгос кодоор ажилладаг бүх монголчууддаа хэлвэл их зүгээр байх аа, манайхаан. За, дараагийн одоо зарлан чанартай хэсгээс 3 дахь хэсэг нь бол юу вэ гэхээр бид нар аяллын промошн гэдэг хэсгээ мэдж байгаа, тий. За, хоёр хэсэгт хуваагддаг. Жилийн эхээр, жилийн эцсээр гэсэн. Тэгээд 1-ээс 6 сарын хооронд цолонд хүрсэн. дээр нь 7-оос 12 сарын хооронд цолонд хүрсэн гэсэн ийм 6 6 сараар хуваачихаж байгаа юм бүтэн жилийг. За, тэгээд эхний 6 сар, сүүлийн 6 сар гэх нь штэ. Тэгвэл одоо бид нар чинь 7 сараас 12 сарыг хүртэлх рүү бий болсон захирлууд 23 оны 4 сард бол аялалд явахаар байх нь, тий. За, тэгээд Ruby ахиад нөхцөл хангаж чадсан Gold Sapphire-ууд ч гэсэн окей байгаа. Тэгэхээр тэр ямар нөхцөл байдгийг за Gem Miracle TV дээр одоо Travel Promotion, аяллын promotion гээд хийсэн байгаа хэсгийг манайхан хараарай. Тэр 4 сард аялах нь тодорхой шүү дээ, тий. Ажил тусгаж аваарай. Маш олуулаа хамтдаа олон олон монголчууд аялвал сайхан байна. За, тэгээд бид нарт бол бас их боломж байгаа. За, дараагийн нэг ойлголт нь shop manager-ыг одоо өмнө нь бол Солонгос кодон дээр сая 500 мянган PV-гээр shop болдог бол яг одоо 1 сая PV-гээр shop болох боломжтой байгаа. Тэгээд 1 сая PV-г өмнө нь 7 сар, 8 9 сар, 10 сар үргэлжлээд 11 сард ч гэсэндээ яг 1 сая PV-гээр shop болохыг бол зарласан байна. Тэгэхээр үүнийг бас манайхан ажилдаа ашиглаарай. 11 сарыг дуустал бид нар 1 сая PV-гээр shop болох боломж байгаа. Энэ маань өөрөө Монголд байдаг Монгол захирлуудад маань их ашигтай байгаад байгаа юм л да. Сая 500 мянган PV чи өөрөө 3 сая 400 орчим мянган вон болно тий. Одоо ер нь юу авахаас шалтгаалаад. Гэтэл одоо энэ чинь 2 сая 2 300 орчим мянган воноор shop болох боломж бид нарт бүрдчихэд байгаа байхгүй юу. Тийм болохоор дажгүй боломжийн ашигтай байгаа. Монгол байгаа захирлуудад маань одоо бас энэ хугацааг ашиглаад олон shop уудаа бас бий болгоод аваарай. За, дараагийн одоо хэсэг бол тий тав дахь хэсэг нь юу байна гэхээр бүтээгдэхүүнүүд дээр зарласан promotion байна. За, Recovery Cushion гээд одоо. Кушон байгаа тийм. За, кушоныг савтай нэг, запастай нэг авахад нэг запас бэлгэнд ирж байгаа. За, хугацаа нь бол 23 оны 2 сарын 3-нд дуусахаар. За, дараагийнх нь Multisense 3 дээр нэмэх нэгээр тий, M+ 3 дээр нэмэх нэгээр борлуулагдаж байна. За, дараагийнх нь нөгөө Hexan DNR гээд одоо мультивитамин байгаа. За, энэ мультивитамин ч гэсэндээ 3 дээр нэмэх нэгээр борлуулагдаж байгаа юм байна. За, Gem Beginning Sesame гээд, за, Sesame бол минийхэн ходоодонд маш сайн гэдгийг мэдж байгаа. Тэгээ Gem Beginning бол азот оксид дагуулсан сэргээш гэж нэрлэгдэж одоо байдаг. Маш гайхалтай бүтээгдэхүүн байдаг. За, энэ бүтээгдэхүүн маань 3 дээр нэмэх нэгээр. Тэгээд Rex Law 3 дээр нэмэх 1, Jinsan Premium гээд, за, энэ бүтээгдэхүүн бас 1 дээр нэмэх нэгээр борлуулагдаж байгаа юм байна. За, одоо бүтээгдэхүүний дуусах хугацаа нь 1 сарын 10-нд дуусах юм байна. 23 оны 1 сарын 10. Тэгэхээр хугацаа бол том бага үлдсэн бүтээгдэхүүн байх нь байна те. Яа, үнэхээр сайн л да. Энд одоо орсон байгаа бүтээгдэхүүн бүгдээрээ гайхалтай өндөр үр дүнтэй бүтээгдэхүүнүүд байна. За, тэгэхээр Recovery Cushion-ы дараа ахиад загвар нь гоё өнгөтэй болж өөрчлөгдөж орж ирж байгаа юм байна лээ. За, тэгээд энэ одоо мэдээллийг бол 11 сард зарлагдаж байгаа промошн байх нэ. Манайхан ажилдаа маш сайн ашиглаад аваарай. Амжилт хүсье.